Сая 700-аас нэг нэгээр хасагдлаа. Хошуурга шагаарын гарцаар бие биенээсээ хагацлаа. Боржгон бүсгүй хучаатай сууж Монгол нэгээр хоорогдлоо. Бодол болсон их нутаг минь өдрөөс өдөрт оройтолоо. Хатан ээждээ очоогүй байж хайр улсад юуг хийн? Эх орноо хайрлаагүй байж хүний нутгийн боол хийж. Алтан ураг түм Монгол түмэн мөхөх төхөж амин заяа болсон их нутагт минь зүйлчилд ойртож исэн. Цаг минь дурсан одох ид баялаг минь нуу. Ирэх ямбатны харийнханд барих хаялга юм уу? Дээд тэнгэрээс заяатай дэлхий дээрх онгошил минь дээсэн дөрөөнөр дэнжиг нэн зогсох хүүхэлдэй мэт онгон дагшин газар минь онгоож дэлгэж ярагдаж олон зуун түмэн минь орхоо норхоо харагдаж төрдөө гомдож сөхөрсөн залуус минь гуниглангаа төмөр давтаж тайрагдсан байгаль ээж минь уйлаа даа. Монгол гэж бид онгошин цугаар нийлэн огшин эзэн богод Чингисийн ухаанаар бид зорилжин. Монгол хүний зоригийг мохоож сэтгэлийнх нь галыг бөхөөж мөртөн ардын итгэлийг нь мөхөөж хэзээ чадахгүй. Монгол гэж бид онгошин цугаар нийлэн огшин эзэн богод Чингисийн ухаанаар бид зорилжин. Монгол хүний зоригийг мохоож сэтгэлийнх нь галыг бөхөөж мөртөн ардын итгэлийг нь мөхөөж хэзээ чадахгүй, чадахгүй, чадахгүй. Дээлтэйгэн давхсан миний хөвгөд дэргэдэн морин аргамжиж дэрэндэн сэлэмтэй туг хийхдэн дэлхийгэн бодол дотрон гэр шигэн ачаалж алган дотрон хөөрөг шигэн эргүүлж их Монгол хэлээрэн энх амгаланг дэрж давхсан юм аа. Дээлтэйгэн мандсан миний хөвгөд дэргэдэн морин цулбуурлаж дэрэндэн номтой туг хийхдэн дэлхийгэн бодол дотрон гэр шигэн барьж алган дотрон аяг шигэн хорголж элэг Монгол суугааран энх амгаланд золгуулж мандсан, энх амгаланд золгуулж мандсан. Та яг одоо Сэтгэл зүйн сайтаас татаж авсан дууг сонсож байна. Хатны өрхөөч охин торгон бүсгүй минь Монгол бичиг соёлоо уйхар босоо үсгийг минь хоёрхан жавтас хуурыг минь таван хушуу малтай минь холон гайхам шиг төөмийг минь тэрлэг дээлтэй минь харийн хятад аваад одлоо гар мухар болохголоо халах газар шороог минь бузарлаа тэд орхилоо. Байгаль эх минь гомдож бачууран байж уулагнаж баг балчир наснаасаа багчуул минь түнэрхэж Монгол хэл, Монгол соёл, Монгол заншил алдагдаж харийн хэл, харийн шашин, харийн хүн ноёрхож эх нутаг, эх орондоо эзэн нь бид байгаасай. Хүний нутагт байгаа нэг нь Монголоо эргэн хараасай. Төр түшиж байгаа ихэс нэгийг бодох цаг нь ирсэн. Түмэн олон хар дарсан зүүдтэйгээ тэмцэн сэрсэн цөөхөн Монгол иргэдээ. Та нар минь бүү төвөгшөө тэнэгхэн үр биднийгээ тэнгэр эцэг өршөө. Монгол гэж бид онгошин цугаар нийлэн огшин эзэн богод Чингисийн ухаанаар бид зорилжин. Монгол хүний зоригийг мохоож сэтгэлийнх нь галыг бөхөөж мөртөн ардын итгэлийг нь мөхөөж хэзээ чадахгүй. Чиний миний миний чиний он бардам хаалга бидний цуцаар л урсаад л үүнийг Монгол гэдیں за зам зай ирээдүгэ харцгаая цааш гэсэн харийн хүнийг нь дарцгаая. Монгол гэж бид онгошин цугаар нийлэн огшин эзэн богод Чингисийн ухаанаар бид зорилжин. Монгол хүний зоригийг мохоож сэтгэлийнх нь галыг бөхөөж мөртөн ардын итгэлийг нь мөхөөж хэзээ чадахгүй. Чиний миний миний чиний он бардам хаалга бидний цуцаар л урсаад л үүнийг Монгол гэдیں за зам зай ирээдүгэ харцгаая цааш гэсэн харийн хүнийг нь дарцгаая..